хол болох зорилготой байгаа шүү дээ. Зорилттой байгаа. Түүнд бас нэг алхмаар ч гэсэн урагшлуулсан 5 бод богд группийн хамт олон дээс Улаанбаатар чуудынхаа өмнөөс баярлаа гэж хэлмээр байна. За ингээд нөгөө нөгөө та хамаа бид мастай. Энэ эргүүлээд суллаад байна. Тэгээд энэ одоо ингээд уурын гаргаж чинь шүү дээ. Уурын өсөө жоох холхон шиг байж байгаа болов уу? Оо, сайхан болж байна тий. Сайхан бол. Ба. Гама. Нэг бэрэ. Дөрөв нэг шиг тэгээд өргөө гаргаад хажуу талд энэ шиг нэгээд. Ай я, сайхан үлч чинь шүү бастал. Одоо та хажууд нэгээд тавьчих. Ингээд. Ээ, цааны гараа бач. Тодорхой юм дээр досын жоохон доош бодо. За одоо өргөө тэр фотноос энэ тань дах. Одоо тасан бууцсан уу? Бууц бууцсан. Тэ цаатлын юу? Тэ цаатлын том дээр. Аа, одоо ирэхгүй нэг гоо. Энэ бий тазаг нэг шинэ аруулаа. За, одоо нэг тас одоо тэнд үүч. За, дахиад гаргандаа гоо. За, одоо ингээд тавчираараа гаргаад. За, аваад. Зүйл аваарах уу? Миний аав нь ч гэсэн орсон ч үгүй. Яа яа мэ. За. За чи энийг ашиглаад тухай шүү дээ. Энийг ашиглаад одоо тэгээд анцаараа яаж өгч болох доор нь оруулчихлоо. За миний шасан дахиа. Бэлэн боллоо. Ингээд өмнөшлүүд гэж байна. Очиход бэлэн болсон. Тэгээ хамгийн гол нь надад бодогдож байгаа санагдж байгаа юм хэм бол Киевс бол дэлхийн number 1 амтд шасан дахиа гэдгээр алдартай. За тэгээд хурдан хитмээр бай. Хурдан өөрчлөлттэй үзүүлээ. Араа нь шүс. Ялгараад байна. Цаашаа юу гэлээ? Энэ одоо гараа хадуу байдаг чи. Одоо эндээсэл одоо ингээд нанаас нь хийгээд нөгөө цаанаас нь одоо зармаа гэсэн шүү дээ. За тэгээд. Гана мэрэгжлээ сольсон нь. За миний ажлын мист. Дараагийн ажлын мист. За миний юу болж байна чи? За одоо би ажлынхаа мессен дээр хөдөлчихэд байж байна. За энэ бол одоо цанкоо шагаах юм биш. Энэ бол машинтайгаа хүмүүс хурж ирээд надаас захиалга одоо загсан KFC-гээ, бүүргэрээ, чикнээ шарсан дахиагаа авах нь. Гана мэрэгжлээ сольсон нь. За сайн байна уу? Аба. Чи юу лээ? Тэвчтэйсэ. Тэ? Тэвчтэй гэсэн. Аба. За баярлалаа манахаар үйлчлүүлсэнд. Тасаа байна. За манахаар үйлчлүүлсэнд баярлалаа. Нэг гэр бүлийн багц. Хоёр бүргэр. Тэ. За энэ ойлцоогоор хэдэн минут болов? За үйлээ танилцъя. Хин гэдэг үлээ? Пүүжэ. Пүүжэ. За гаан эрдэн. За манайхаар хэд удаа үйлчлүүлж байна? 3 дахь. 3 дахь ёо. За ойлцоогоор энэ хэдэн минутын орчинд манайхан гаргаж өгч дээ. Хордсон шүү дээ. 2 минут. Өсрөөд 2. Өсрөөд 2 минут оо. За сайнх бол нэг бараг нэг 30 40 секунд боллоо шүү дээ. Миний энэ чигчсэн сонсогддог аахгүй таны. Тийм бас. Таны хоол чи бас дуу оруулж ямаар гоё хоол авна шүү дээ. Тэгээл ярьж ялээ. За, за баярлаа. Сайхан боллоо. За, баярлаа. Хүмүүсээс магтаал юуг сонсох сайхан юм уу? Энэ зөкснөөр 3 хүнийг баярлуулаад явчихлаа. Зингер багц. Холмиг заримэг. Сэвна. За сайн байна та. За ажлаа анх өндөрөө. Аа. Аа энэ захиалсан багц. Их багц. За манай үшгийн юм санагдаж байна. Аа таарч байна. Тэр үүний энэ ажилч хэсгийг маань хангалуун байна. За ингээд дандаа энергичлэлтэй хүмүүстэй харьцаад байна шүү дээ. За сайхан болохоор. За. Аа яаж та.
ер нь л үйлчлэгний ажилдаг чинь гоё штэ. Тэ хүнээс өөртөө урам авна, хүмүүс үйлчлж байгаа. Тэ өөрөө шараад өөрөө ингэ гаргана гэдэг чинь бүр гоё. Шууд машинаасаа захиалга өгөөд машинаасаа захиалга аваад машин дотроо ч юм уу. Эсвэл офс дээрээ ч юм шууд авчичаад идэх боломж олгосон. Энэ бол фэшн. Би нэг Canon дээрээс авч ирсэн. Би гадаад орондоо машинтай явж байгаагүй юу? Бодлоо хийгээд яах вэ? Canon дээрээс авч ирсэн. Тэрийг яг одоо өөр хин бие хийгээд үйлчлүүлээд тэгээд өөр юм бие юм байж ирсэн. За, сайн байна уу? Сайн байна уу? За. Та энэ дээ. А? За, би бас танд үйлчлүүлж даацтай байна. Энд идэхүү авч явах уу? Энд идэхүү. Ит ин. За. Нэг болоотой багцнаас нэг. За сайн хааллаа. Унда. Ха? Унда. Унда. Энд идэхүү авч явах уу? Аа. 264 болоорэ. 265 болоорэ. Хамгийн гол нь KFC-ийн энэ одоо ажилчт маань шүү дээ. Нэг сонирхолтой юм байна. Одоо бэлтгэл ажил дээр гарлаа, дараа нь дахин дээр гарлаа, дараа нь захиалга өглөө дандаа ингэж 7-7 хоногоор ингэж тойрч өөр өөрсдийн ажлыг хийгээд а жилийн дараа гэх чинь одоо KFC-ийн бүх ажлыг хийж чаддгаараа онцлогтой бөгөөд сонирхолтой. За сайн байна уу? Ажил хэрвэл? За юу их үү? За хоёулаа одоо хүмүүс орж ирсэн учраас нэг бохроо хураа. За бохроо хураа. Би нэг ачаар нөхө. Хоёултаа учраас өөрсднөө бохроо ороод ирсэн. Энд том хогнотой юм. Энд том хогоо. Ерөнхийдөө бол юу штэ? Түргэн хоолны газар. KFC бол түргэн хоолны газар. Түргэн хоолны газар бол өөр өөртөө үйлчлэх яста. Энэ бол тийм учраас одоо үйлчлүүлж байгаа үйлчлүүлэгчд маань өөрсдөө энэ шиг хага хаях ёстой шүү гэдгийг бас энэ нэвтрүүлгээрээ дамжуулаад бас та бүхэнд уламжлалт маш их таатай байна. За тэгээд энэ нөгөөдөөр би нэг та нарт үзэгчдээ бас нэг юм хэлээд байгаа шүү дээ. KFC орж ирснээр ер нь бол дэлхийн том том брэндүүд манай Монгол улсыг соёрхож тийм ээ. За ер нь бол манай Улаанбаатар Монгол улс хөгжиж байна. Тийм болохоор өөрсдийнхээ салбаруудыг оруулж ивээ. Зөндөө олон том том дэлхийн брэндүүд орж ирсэн. Түүний дотор их юм KFC байна. За тийм KFC орж ирснээрээ мөн бусад том брэндүүд орж ирснээрээ одоо Улаанбаатарчуд бид нар чинь монголчууд бид нар чинь дэлхийн соёл, хотын соёл гэдэг юм багч гисэн. Одоо жишээлбэл хамгийн баг энгийн жишээ шүү дээ. Хотын соёл юунаас эхэлдэг вэ? Хог аяхаас эхэлдэг. Өөрсдөө өөртөө үйлчлэх сурыг гэдэг юм ийм гэсэн. Бид нар бас хөөрмөгээд ингээд жижиг хэмжээгээр сураад яваа. Тасан байна уу? Гоё юу нөө? Яг юу нь гоё вэ? Надаа. Надаа өгөө. А? За ингээд хүүхд багчууд маань бас хөөхөн багаасаа. Хогоо аяа сурчээ. Тасан байна санаа хүүхдүүд ээ. За. Та сайн байна уу гэж байна уу? За ямар вэ? Гай юу нөө? За хинтээ явж байгаа. Найзуудтайгаа. За за. Хаан сурдгий. 51-дээс уулдаа сурд юм уу? За KMC-гээ идчихсэн. Тоглоомоо тоглоод. За. За сайхан тоглоцгоороо. За. За баяртайч. За хүүхдүүд бол баяртай л байна. Жагалтай л байна. За энэ бидний хүсэж ирсэн юм шиг үсөө. KFC-ийн брэнд болсон нууцанд л ерөөсөө энэ өвөгийн маань 11-ийн нууц хамтлагч бүхий жорлоо. Тэ хизээж хаанч энэ одоо бидний үндсэн original recipe бие үндсэн жорын дахианы амтлууд хаанча гэж захин угаасаа нэг гадраас нэг амтлагчуд нь гараад яг л нэгэн технологиор шаргаддаг. Тэр нь бол ерөөсөө нөгөө KFC гэдэг брендийг дэлхий дээр гаргаж ирчихсэн юм аа гэж байна. Гана мэрэгчлээ сольсон нь. За тэгээ бас энэ зааланд ажилласныг та бүхэндээ бас нэгэн зүйлийг хэлээ л да.
бид нар орж ирээд цэнийг дуусчаад байдаг шүү дээ. Яах та. Улаанбаатар хот хөвжиж чинь цаг биднэртэ уралдаж чинь цаг хугацааг бид нар алдахгүй тул утас гэдэг юм байна. Утасаараа бид нар ямар одоо бидний чинь баг хань болчиход байгаа шүү дээ. Тэ мэ? Сайн найз, сайн хань, аав ээж очиод баг орлохоод байгаа шүү дээ. Тэнгүү тэрийг таслахгүй тул одоо энд дээ ингээд бүх төрлийн утасныг цэнэглэх цэнэглэгч зээлгчүүд байлаа. Эндээ уцаа хийлээ. Цааж удаа. Ва. Одоо энэ гаргаж байгаа бүтээгдэхүүн. Дахиа. Энэ бол яг үнэхээр үнэхээр зөөгүүд. Өөр хийх үг алга. За энэс ер нь бол нэг би өөрийнхөө хувьд хэлэхэд идэд байх юм бол орох шинжтэй шүү. Тийм амттай. Хамгийн амттай шарсан дахиа хаана байна вэ гэх юм бол би KFC гэж хэл. Эндээ бол ам бард нь гэж. Яагаад ч юм яг тийм сэтгэл. Тэгж хилмэр санагдтал. Тийм гоё амт. Одоо миний ам дотор байна та. Энийг ойртолж үсэн KFC-ийн хамт олон тав богд хамт олон дүнх. Баярлалаа гэж дахин дахин хэлмээр байна. Танаар хандчихсан маш их баярлалаа. Маш сайн хүлээж авсан. Төвийн сэтгэл өндөр байна. Ингээд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Бизнес өөртөө их хэтгэл чухал байдлаар үзэлдэг. Миний хүмүүс миний сэтгэл зүйнээ сандарч байдаг. Чөлөөт байдал юм байна өргөлч чинь сэтгэл хөдлөл. Дарах юм байх өгсөн зүгээрээ байна. Би юу хүүхд байгаасаа л джинс өмдөг өмсч өссөн. Гэтэ юу эмгтээчүүдээс илүү ихтэйчүүд джинс өмд илүү өмсдөг гэж би боддог шүү дээ. Джинс гэдэг бол бидний хувьд бол ялангуяа хаагдмал боогдмал нийгэмд амьдарч ирсэн залуучуудын хувьд бол одоо зүгээр томруулаад хэлчих юм бол эрх чөлөөг илэрхийлсэн бүхий л цаг үеийн турш бидний өмсөх дуртай хайртай хувцсны нэг бол яг аргагүй джинс хувцс. Материал нь даун юм да. Джинс бол хамгийн сайн хувцс. Джинс бол өнгөрсөн залуус үеийн мөрөөдөл энэ цагийн хүн бүрийн сайн найз харин ирээдүйд хүн төрөлхтний загийг арилгах нэгдүүлэгч хүч болохыг бид үгүйсэхгүй. Өндөрлөгдний хувц цагуурийн шилдэг нээлтүүдийн нэг болсон джинсийг хамгийн анх Джекоб Дэвисгийн хэрхэн 1871 онд нээсэн бөгөөд тэрээр патентын эрхээ 1873 оны 5 дугаар сарын 20-ны өдөр Левай Штраусийн хамтаар авсан гэдэг. Джинсний хамгийн анхны загвар нь 501 гих нэртэй байжээ. Эхэн үедээ джинсийг зөвхөн эрэгтэй ажилчид өмсдөг байв. Харин 1890 оноос үйлдвэрлэлийн байдалд шилджсэн бөгөөд 1930 оноос эхлэн Vogue сэтгүүлийн уриалгын дагуу эмэгтэй бариу джинсийг зах зээл гаргах болсон байна. Үүнээс хойш джинс нь хувц загварын ертөнцид хүч төрөн орж ирсэн бөгөөд зөвхөн өмдөөр хязгаарлагдхаа болж багд бүхий зүйлсийг тэрхүү хөхөнд оруулсан деним материалаар урлах болсон гэдэг.
Джинс нь Италийн Женова хотоос гаралтай бөгөөд тус улсад денимгийн батбух давуу орж ирснээр анх тэрхүү ажилчдын өмдгийг урсан байна. Дун батбух тэрхүү өмд дэлхийн 2 дугаар дайны үед жинхэнэ утгаараа модонд орж ирсэн гэдэг. Ийнхүү хэрэглээнд орсон улс орн бүрдээ байлдан дагуулж ирсэн джинс өмд нь 1950 оны үед Джон Осборны гаргасан Битинг хэмээх загвараар загварын хувьд өөрчлөлтөнд анх удаа орсон байна. Европоос ихэнх хил дамжин орж ирсэн джинс 8 онд болсон олон улсын залуучуудын их наадмын үеэр зөвлөлт холбоот усад анх орж ирсэн байна. Ийнхүү Европ хувцс соёлын шинэ ирэм үе Монгол улсад нэвтрэн орох анхны